За миний хүү. Аав чинд ганц л юм захи. Чи хэзээ ч эмхтэн үнд гар ууж болохгүй шүү. За юу? За ойлголаа аава. Энэ явдлаас 15 жилийн дараа. Айло. Намаа хүстэй алхтаадах. А? Гэтэ би чадахгүй шүү. Манай аав намаа хэзээ ч эмхтэн үнд гар ууж жаргал гэсэн. Миний хүү. Маш сайн байна. Үзгээсэн subscribe болчоо дараач. Яагаад subscribe болчоо дарахгүй юм бэ? Subscribe дарлаа. Гэдэг айлах мөн үү? За, ямар ч юм таник Орс Украинаас үүдэлтэй дэлхийн 3 дахь дан олон улсад эхэлсэн. Таник дайнд цэг таталгаар авч явахаар ирлээ. Миний YouTube хайлыг 100,000 хүрэхэд туслаад дагаад өг. Бос, би чамайг зодохгүй байх нэг шалтгаан хэлээд тах. Алин хурдч чи. Шалтгаан гэвэл таныг ээж байхгүй дээж ихчтэй шүн. Аа, ингээд дуурайцны чи хийлээ шүү. Маш цай шалтгаан байна минийхүү. Хоёул явж зарим гэдэг. Йой. Бос, юу гэж? Йой. Йой. Миний аим шиг нүдч чинь анда. Оо. Тэгэд уцаараа юу гэдэг? Цараа юу? No. Аа, бэн яса. Хоёлынгийн харилцаа бүтэхгүй юм шиг байна. Намайг уучлаарай, хоёлаа сайн. Аа, аа. Гэхдээ би хоёлыг зүгээр найзууд гэж бодсон шүү дээ. Аа? Emotional damage. Үгүй хайраа. Чи нутсан дээр чи яхаар өөр залгийн зураг ийм их байж гэдэг юм. Уу хараа, өнгөрсөнд байгаа ямиг битээ сөглөдөө тэхүү. Уу би сөхөөгүй байна хараа. Гэтэ яхаар одоорч чиний утсан дээр ингээд хатглаастай байж идэв. Уу хараа, битгий ууралтай чи буруу ойлгоод байна. Би зүгээр өөрийнхөө өмнө ямар байсныг дурсах гэж хатгалдаг байхгүй юу та. Тамрууш нь төлөв шүү. За. Turn it off. Emotional damage. Юу бодсон юм бэлхүү? Өө. Юу? Болцсон болцсон. Одоо ингэ дүүнээр гарын дөө. Өө за тийм үү. За байж гараг нүгт. Аа за. За одооч бэлэг өгөх гэж байгаа бах та. Яа. За яг авчирч энэ да. За за мэдээг өмч царилаа зүгээр. За ирж энэ да хараг өмч царилаа. Хараг өмч царилаа. Уу гис бол гис шууд уртаас нусаа цохиод авт юм. Уу юу бодоод байгаа юм бэ гэсэн. За миний хүмээ. Бэлгээ аваарай за. Оо. Оо бэлэг.